Юу билээ, Том Telling Tom and нөгөө юу билээ? Telling Tom and Hero of Dash гэдэг тоглоом тоглоно. Би нэг 5 наснаас эхэлж тоглож байсан. Энэ хотыгоо авраад дараа нь босс эвдэлсэн. Гэхдээ цаашаа зөндөө байгаа. Тэгээд би энийг найзыг барьцаа. Одоо хэдүүлээ энийг хэрэгэлцгээе. Вүү! Одоо би олсон мөнгөөр энэ хотоо цэвэрлэнэ заа. Энэ гаруудыг зодоод энэ миний харалтаа энэ бүр яа гэдэг. За, эхнийх нь май. Энэ доод талын хүнийг ингэж зодоод доод талын ингэж гоё болгоод за мод бол гайгүй боллоо. Одоо энэ хоёр дахь дээр нь 20 20 гэж авах. За, ингээд мона биш, эрх чөлөөний хөшөө цэвэрлэлээ. Одоо бусд нь за хэдүүлээ ийш ороод энэ хувцсаа авч болно. Гэхдээ би надад ингээд энэ хувцсаа авлаа. Ингээд хувцсаа өөрчилж болно, хамгийн гоё нь. Пүү, 500 юм юм өгч ш надад. Nice, nice. За, ингээд тоглоом руу орцгооё хэдүүлээ. Түрүүн би жоохон хүцэн. Ингээд Одоо за ингэцгээе. Тэгээ зэвсгэнд унаад би явж байна. За, ингээд ма Энэ ямар олон үзэт маа. Оо, чима. Хм. За, энэ хотоо бас цэвэрлэнэ хэдүүлээ. За, одоо. Тэгэхээр маа. За, nice, nice. Одоо нэг 37 юм жоохон нэг нь энэ том баачкаг ялаад энэ одоо усан мусаа хайруулдаг бах та. Дахиж нэг даа юм тараа энэ хоёрыг ус бишнэлж байгаа хоёрыг зодоод цэвэрлээд за энэ маань бараг за энэ дээр л хамаг ачааллаа төвлөрүүлчихвэл бараг боллоо дүү. За, одоо boss fight үү те. За, одоо яг boss fight яг мөн. Андаа би чамайг аварнаа. Хм. Энэ зооснууд нь бараг намайг хаана явуулахыг заагаад байгаа юм шүү. Вот ой ой болт ёо. Уус заавал зохиолын дагуу унагдах юм байна. гэж жогоод аа нэр энийг зодоод тэгээд ялна шүү дээ. Зөв. Найз амархан янзсан. Маа энэ эрдэнэсав. Энэ чи эмэгтэй, одоо би эмэгтэй дүрээр тулдах юм бата. Нээрээ тийм байдаг шүү. Ooш ой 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 нэг хүрээдрээч. За, ингээд хоёр дахь үе. No my анда. За, энэ юу ч юм? Үү. Алдсан шүү.. Оо. Ой, ингээл. За ми ингээд унжээ. Яа, нөгөө л нэг хараад ирсэн. Сүү май май май. Угцааш. Май. Ямар л лэтэ зугтгараа. Оо, nice nice. Бас нэг гоё юм болсон. Тэг буцаад нөгөө хоёр рүүгээ буцъя. Сүү явсан. 39 хүнийг зодсон байна. Энэ нэгэ 40 41 42 43 34 40 нөө сэлэлтэй. Одоо надад юм байхгүй юм чи одоо явах уу? Пүү, надад мянган юм. 10 diamond ийм нэг шүргийн шиг нэг юм. Би нөгөө хүнээрээ тогломоор байх юм, нөгөө нэг аймар тоомоор. Энэ дөрөөс илж болно үсттэй надад л бага бага надад тэгж санагдаад. За нэг нь онгойлгоно гэсэн чи бүр 3 цаг болох юм. За ял зэл. За хоёр удаа spin хөрвүүлэгч юм авсан. 12 diamond авсан. Oh. Oh, good, nice, bro. За нэг юм олголоо биш. За одоо эндхийн хотыг цэвэрлэх хэдүүлээ. Энэ хотоо. За энэ бол дууссан. Цаана энэ нэг тэр энэ одоо эдний энд алцаад байгаа юм. За энэний цаана бас юу идний? Ой. Хоёр diamond юм аа. Чиний ялсан юм аа. На гурав дахь. Маа. За ийм байна. Энэ нөгөө нэг болтхон нэг хөшөөнийх нь дээр нь бандаж тэгсэн чаашаа аварга бандаж. Энийг янзлаад бас энийг янзлаад маа энэ бандажийг найрлагаад. За ингээд boss fight баг эхэлчлээ дээ. Boss fight. Ямар хурдан ялж байна. This boss fight-ийг дуусгана. Энэ ингээд үсэрчиж болохгүй байсан юм байна. Тэгэс. Гэс гэс энэ дуусгач. Тэгвэл болохгүй. Хааш энэ дээр болохоор аа. За гэс ингээд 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 и энэ гэхдээ өмнөхөөс арай жоохон удаан болчихжээ чинь. Хугацаанд босохоос өмнө гэс цэхгүй болохгүй. Нэг ямар ч нөгөө нэстэ төхөөрөмж нэвдэлчихсэн, одоо нөгөө зүүн талынх нь нэвдэлнэ. Яг гоё тэгчихсэн чинь нөгөө секунд нь дуусчлаа чаа юм аа. За, эхэлсэн нөгөө чинь. За, энэ удаа заавал гэс авна. Yes. My bro. Чиний шидэт эрдэнэс. Гэтэндээ зүгээр л dog man. Тухайн хүн оо, бүр хэдүүлээ хэцүү явах гэж байгаа юм шүү. За, тийм байна. Юу нөгөө муурын зузаг. За, энийг дуусгая да. Тэгээд өнөөдөр бичлэгээ дуусгая. Тэгээд дараагийн бичлэг дээр 3 4 нь ялна гэж заавал амлая да. Манай бага юу вэ? Ган. Уху, бро, баяртай. Хамаг юм бидэд өгчлээ. Зү ямар ч энэ хүртэл хэдүүлээ тоглолцлоо, ингээд үнэгүй нэг хэдэн 200 зоос авчихлаа. За, тэгээд нэг үнэгүй. Өнөөдөр нүүж байгаа энэ үргээ дуусгая.